Эй, what's up? Дахиад юу яцгаан тэгээд түрүүний бичлэг дээр болон та нарынхыг хийх гэжсэн, та нарын дуун дээр хийх гэжсэн. Тэгээд дуусгачихсан байлаа бичлэгээ мартаад. Тэгээд одоо тусад нь ингээд хийчихье гэж бодож байна. Тэгээд хамт байгаарай орцгооё. God damn, you know who I am. Тэгээд ер нь бол хүмүүс аймар идэвхтэй дуунуудаа хийсээр байгаа юм байна. Тэгээд та нар юу гэсэн байна сонсцгооё. За. Шаасангүй гэдэг дуу гарсан байна. Нэг өдрийн өмнө гарсан. 198 мянган view-тэй. Өөрийнх нь сувгаар цацагдсан. Өө энэ чинь бараг 200 мянга хүрэх гэж байгаа юм биш. 178 мянга гэж шүү дээ. Та нарын суваг. Тэгээ бараг 200 мянга үзэлттэй. Beat лицензтэй юм байна. Trap Instrumental 2020 он Beast Inside Beats Drip гэдэг лиценз гэх юм уу. Тэгээд клипийн Film Frame, Operator Narca, Music Beast Inside үг мэдээж ойлгомжтой. А гэхдээ бичгээр бас эвгүй л харагдах те яг рэпер хүн үг нь та нар. Тэгээ Mix Master Деги тон дотор бичигдсэн. Менежер да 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 гэсэн туслах хүмүүсийг хамтарсан байна. Тэгээд хамт сонсцгооё. Та нар ер нь ойр жоохон fire байгаад байгаа шүү дээ. За эд нар чинь ер нь бүгд ууртай болчихсон юм шиг. Бүгд л буу зэвсэг стан нэрээ гал мал болоод байх юм. Намайг шаана гэж ярьсан үнэндээ хэн шаасангүй. Гэрүү болох хүртлээ буухын басар баасангүй. Татар сонсож өсч бусдын хайрыг даасангүй. Намайг бүгд сонсон дэнжин мянгаас зайсангүй. Надад хамаа байхгүй чиний байсан байсангүй. Мянган рэпер байсан ч өөрөөс өөр би дайсангүй. 200 саяын машин 500 саяын байшингүй. Хүн таньдаг боллоо гэд хөөрөөд бисээ дайсангүй. Охидуудыг муулаагүй, чараасангүй хөөсөнгүй. Орлого олсон ч хамраас өгөө тамуудаас нуусангүй. Ороодаг юм зуусангүй, өгсөн бүрийн нуусангүй. Одооны зарим бацаанууд чи горс хэдийг хуулсангүй. Унсан унаа уулзсан охиноо ардуур урдуур муусангүй. Улаанбаатар даян зогсон ч улаан шороо шуурсангүй. Уулын дээр би гараад ирсэн ч буцаад доошо буусангүй. Улам чангарч урагшилж байна, онож байна гэж дуусангүй. Hey. Миний карьер одоо хамгийн Миний царай руу хэн харах юм. Яг карьераа яг хамгийн болгосныхоо дараа яг за болчлоо гэдгээ мэдэгдэл хийж байгаа юм шиг сонсогдож байна те. Панч юунуудын үгийг сонсохоор. Улаанбаатар даян зогсон ч улаан шороо шуурсангүй. Уулын Одоо би яг A-list-ний рэпер болчихсон шүү хүмүүсээ. Юу гэх одоо. Тийм. Тэрийг яг хэлж байгаа юм шиг санагдаж байна. Ирсэн буцаад доошо буусангүй. Улам чангарч урагшилж байна, онож байна гэж дуусангүй. Hey. Миний карьер одоо хамгийн Миний царай руу хэн харах юм. Дэшээ дэшээ өшөө дэшээ хүрээлээ би тэлж чинь. Бизнес хийгээд хүл чи миний яриаг хэн ярих юм. Намайг хараар би цагаан дээр бид нар харууд биш цагаатай. Хамтар пистако заваантай хашгирч өглөн гэж заваартай. Золбин рэпперүүдийг амбарти урлаг дөрүүлэхгүй аборт унагаж доош нь гэж албарти. Одоо уртаа шин амбарти намайг хэн ч орлохгүй. Рэп рүү чин орлохгүй. Намайг гинт баяжихгүй. Хааныг хэн ч оролдохгүй. Анхны уралдаанд оролцохгүй. Дархны зам Хааныг хэн ч оролдохгүй. Амбарти намайг хэн ч орлохгүй. Рэп рүү чин орлохгүй. Рэп рүү чин орлохгүй. Хамаа гинт баяжих. Намайг гинт баяжихгүй. Хааныг хэн ч Аа. Хааныг хэн ч оролдохгүй. Dude. Анхны уралдаанд оролцохгүй. Дархны зам дээр уралдахгүй. Oh. Дархны зам дээр уралдах уу? Талхны мөнгийг та нар төлдөө тайвшир мэн чин оролцохгүй. Би та чих амар үхий чиний чих амар өмхий. Би жил амарч хэвцэж Монгол хэн намайг нүхий. Хамаа нэр алдар мөнхийн хаяа нэг алдар мөнхийн. Бохир мөнгийг цэвэршин хэн надад өгөх юм. Та нар хоёр дахь раунддаа бэлэн үү? Аа, сая гэхдээ өөр. За, round 2 baby. А гэснээ бүр ийм хаймар гарах юм уу те. За, round 2, baby. Намайг шанаг жерсэн үнэндээ хэн шаасангүй. Гэрүү болох хүртлээ бухын басар баасангүй. Татар сонсож өсч бусдын хайрыг даасангүй. Намайг бүгд сонсон дэнжин мянгаас зайсангүй. Надад хамаа байхгүй чиний байсан байсангүй. Мянган рэпер байсан ч өөрөөсөө би дайсангүй. 200 саяын машин 500 саяын байшингүй. Хүн таньдаг боллоо гэд хөөрөөд бисээ дайсангүй. Байсангүй, дайсангүй, дэнжин мянгаас зайсангүй. Намайг сонсож өссөн таны хүүхдүүд муу юм заасангүй. Манчин од гэж шаасангүй. Хачин бен чиг байсангүй. Бухын басар баасангүй. Бусдын хайрыг даасангүй. Хамаа манчин хансангүй. Хармаа дүүрсэн зогсохгүй. Намайг октод сансан гин. Харин манчин сансангүй. Золбин дуунууд цацсангүй. Хит шаасан засангүй. Рэпер жишиг зогсохгүй. Мистер Ди шиг бадрангүй. Хасайгүй рэп рүү жаах болсонгүй. Хамаа манчин жараханаас шарк болсонгүй. Gang гэж чадуулдаг гарууд gang байсангүй. Хоёрдугаар үеэс хойш хип хоп тайм гарсангүй. Писта би өсөөд байсан юм амжилтаар цангаад байсан юм ажилдаа дуртай писта та нарын чихийг хангаад байсан юм. Өлсөөд байсан юм. Өө. Шиг бадрангуй. Хасайгүй рэп рүү жаах болсонгүй. Хамаа манчин жараханаас шарк болсонгүй. Gang гэж чадуулдаг гарууд gang байсангүй. Хоёрдугаар үеэс хойш хип хоп тайм гарсангүй. Писта би өсөөд байсан юм амжилтаар цангаад байсан юм ажилдаа дуртай писта та нарын чихийг хангаад байсан юм хип хопыг зангаа тайлсан юм характер зангаа тайлсан юм хэлээгүй болохоос та нар чихээ хатны манга байсан юм. Намайг шанаг жерсэн үнэндээ хэн шаасангүй. Гэрүү болох хүртлээ бухын басар баасангүй. Татар сонсож өсч бусдын хайрыг хүчээр биш шүү. Намайг бүгд сонсон дэнжин мянгаас зайсангүй. Надад хамаа байхгүй чиний байсан байсангүй. Мянган рэпер байсан ч өөрөөсөө би Тэр маск зүүгээд ах юм. Гэхдээ би ер нь сүүлийн сонссон бүх дуун дээр бүр маск гараад байна те. Байсангүй. Мянган рэпер байсан ч өөрөөсөө би дайсангүй. Аа, да халиван болж байгаа шүү дээ. 200 саяын машин 500 саяын байшингүй. Хүн таньдаг боллоо гэд хөөрөөд нисээ дайсангүй. Надаа бас маск болж болно. Тэ яв. За, та нарт ерөөсөө юу юм бэ? Одоо цомоглолтод байгаа юм байна ерөөсөө гэж л бодлоо. Тэгэд орлого морлогоороо ярихад бол ерөнхийдөө бас хит дуу хийснээрээ бол A-list-эндээ одоо бол бараг ингээд аль ёсоор орцсон гэдгээ өөрөө ч хэлж байгаа юм шиг байна. Тэгээд яа орцсон юм шиг санагдчих надад л. Яа. Тэгээ цомгол ер нь одоо яг дутуу юм цомгол дутуу. Тэгээ баахан хит single-үүдтэй байна. Хийж чадж гин. Тэгээд одоо яг нэг тийм цомгол байвал яг нэг концептыг барьж авсан эсвэл тийм ер нь яг нэг юм жижиг детальтай концептыг барьж авсан гоё big цомог байвал гоё байдаг ер нь артистууд надад. Тийм цомог гаргавал гоё санагддаг. Яа. Тэгээд та нар алуухан байлаа..